Өглөө нэмэнд үзэгчтэй, үзэгч та бүхэнд амралт өдрийн мэндийг хүргэе. Өдөр өглөө хөтөлбөрөө эхлэж байна. Бид өнөөдрийн дугаартаа үзэгч та бүхэндээ цаг үетэй холбоотой мэдээллийг хүргэхээс гадна өдрөг зочин болон цагаагаар мэдээ, эдийн засгийн мэдээ, сонирхолтой сад мэдээлэлээс хүргэдэг санаачин болонго та бүхэндээ хүргэх болно. Ингээд өнөөдрийн өдөрг өглөө хөтөлбөртөө тавтай амрал. Одоо үзэгч та бүхэндээ өглөөний мэдээллийн болонгаа хүргэж байна. Үзэгчдээ өдөр өглөө хөтөлбөртө хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Бид үргэлжлүүлэн мэдээллээ. Монголын хүүхдээ урлан бүтээх төвдөрөөс хүрэх гэж байна. Яг одоо үзэгч та бүхнийг за мөн хүслэнгийнхээ анхны бие даасан үзэгчлэн дээрээс мэдээлэл хүрэх гэж байна. Юу нэмэн мөн хүслэ баяр хүргэе. Баярлалаа. Хүрэлцээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр үзэгчдэд өөрийгөө эхлээд танилцуул өгөх үү? Сайн байна уу? Наа мөн хүслэн гэдэг. Би шинэ ихлээ сургуулийн 12 дугаар ангид суралцдаг байгаа. Үзэгчлэн анхлагаас бас хаалцаач. Өнөөдөр үзэгчлэн маань миний хамгийн анхны бие даасан уран зургийн үзэгчлэн гэдгээрээ онцлогтой. Ерөнхийдөө Монгол үндэсний хэм маягийг ихэнх зураг, хувц бүтээлээрээ илэрхийлэхийг зорьсон. Дан бас зураг гэлтгүй бас хувц урлаад байгаа тийм ээ. Тэгэхээр яг хизээнээс эхлэлтэй юм бол яагаад сонирхох болов? Ер нь бол би багасаа зураг зурахыг сонирхолтой байсан. Тэгээд хөгжүүлэх явцдаа ерөнхийдөө гар урлагийн төрөлд илүү сонирхолтой гэдгээ мэдээд хувцас ойд сураад тэгээ одоогийн байдлаар бараг 5 жил хувц ойж байна. Яг юун чамд хамгийн их таалагдчихээ тэр зүйлд дурлах болсон юм болоо? Яг энэ зүйлээ болохоор зураг зураад хувц бүтээгээд хамгийн сүлд нь үр дүнгээ харах тэр өөрөө надад амар кайфтай, аз жаргалтай мэдрэмжийг төрүүлдэг. Тийм болохоор би өөрөө энэсээ кайф авдаг учраас эндээ илүү их сонирхолтой байдаг. Мөн хүслэн маань мэдээж мэрэгчлээ тий, ализинээ сонгосон бах одоо явах замаа тийм ээ, туулах замаа. Би ерөнхийдөө бол уран зураг зурхаа ерөнхийдөө хобби болгох хөгжүүлээд цаашдаа хувц дизайнер мэрэгчлэлийг сонгон суралцахар шийдээд байгаа. Уран зэрэг хувц чимэглэл, хувц загвар маань өөрөө чамд ямар зүйлийг одоо өгсөн гэж боддог юм бол мэдээж давуу тал чанарууд их бас байгаа ах л да тийм ээ. Хамгийн түрүүнд энэ зүйл надад яг ерөнхийдөө бол төвчээрийг хамгийн түрүүнд надад сольгож өгсөн гэж би боддог. Яг хувц ойох, зураг зурхад хамгийн их төвчээр шаардлагатай. Тийм ерөнхийдөө бол хүнд ажил гэж би өөрөө энийгээ боддог. Хувц ойх ол ерөнхийдөө. Надад чиний үеийнхэн бас энэ чиглэлийг сонирхч байл ёо гэж хэлмээр байна. Гол нь хийхэд хүссэн зүйлдээ тууштай хөдөлмөрлөх хэрэгтэй. Зорьсон зорилготой үргэлжлэн бол урдаа мөрөөдлөө тавиад илүү хичээвэл ямар ч хүссэн мөрөөдөл биелдэг гэдгийг хэлэхийг хүсэж байна. За маш их баярлалаа. За бид бүхний ард бас мөн хүслэнгийн маань нэг бүтээл энэ тийм ээ. Далдуур ховжив гэдэг нэртэй бас ийм онцлог бүтээл энэ. Хойло үзэгчдэд бас танирхол өгөхө. Энэхүү бүтээл маань ерөнхийдөө бол затон дээрээс нь тосон бодгаар зурсан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол би гараараа яг хүмүүсийн нөө хийж байгаа үйлдэлийг дүрслэхийг хичээсэн. Үйл харцаар болохоор ерөнхийдөө бол ямар нэгэн үйлдэлийг дагаад сайн муу хүмүүсийн яриа ховжив их байдаг. Тэгээд энэ хүнд яг яаж нөлөөлж болох, бүх зүйл хоорондоо ямар уялдаа холбоотой гэдэг ерөнхийдөө энэ зургаараа илэрхийлэхийг зорьсон. Бүтээл маань ерөнхийдөө бол өнгөрсөн жил буюу 2019 онд миний хийсэн тэмцээнд зориулж урласан бүтээсэн ийм коллекц байгаа. Давлгаа гэдэг нэртэй коллекц. Зүгээр ерөнхийдөө бол үндэсний хев шинжиг дан ганц өнгөнд баригдлгүйгээр зөв ерөнхийдөө өөрөө хүсдэг өнгөөр бүгднийг илэрхийлэе гэж зориод нийт 5 ясны хавцыг хийсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бол ихэвчлэн гарын нарийн гар чимэглэлийг ашиглан хувцас урлан бүтээсэн. Нарийн гар чимэглэл маань өөр одоо маш их ядраадаг одоо зүтгэл хөдөлмөрийг шаарддаг зүйл байдаг л да тийм ээ. Тийм ерөнхийдөө бол нэлээд олон цагийн бүтээлүүд байгаа. Нэг хуцсан дээр доор хойш би бараг 2 сараас наашгүй суудаг зарим хуцсан дээрээ. Тийм. Хамгийн хэлэх дуртай үг юу юм бол залуучуудтай хандаж зөв уриалгыг хэлээ тийм ээ. Гол нь тууштай зүтгэх хэрэгтэй. Мөрөдлийнхэн тултай тууштай зорилгоо тавиад илүү их хөдөлмөрлөх хэрэгтэй. Устаас илүү хөдөлмөрлөж ижил хүссэн зорилгодоо хүрэх гэж боддог. Тийм болохоор бүгдийн хичээгээсэй гэж хүсэж байна. За маш их баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Баярла.
үзэгчид та бүхэндээ өглөөний мэдээлэл юм болох хүрлээ. Үзэгчдээ өдөр бүглөө хөтөлбөрийн зочны цаг болон та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Бид студиэд Монгол үндэсний сургуулийн олон улсын хэл судлаач, зөвлөх профессор Бадамдарчиг ураад байна. Танд өглөөний мэндийг хүргэе. Телевиз үзэгч олон төмнийхөө өглөөний амар омголон ирье. За, маш их баярлалаа. Бадамдарчихын маань хувьд Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр бас багахгүй хугацааг өнгөрүүлсэн хүний үед бас би өнөөдөр энд асуултыг бас асуухад бэлэн болсон байгаа. Тэгээд та нэг ярилцлагадаа үгэнд биш утганд шүтэж ярих хэрэгтэй хэмээн онцлсан байсан л да. Тэгэхээр та энэ үгийнхээ тайлбарыг үзэгчдэд бол надад хүргэе. 18-р зууны үед Сүм хам Ишвэлжэр гэж их эрдэнтэн хүн байсан байна. Тэр хүн монгол хэлнээс гадаад хэл рүү, гадаад хэлнээс монгол хэл рүүх орчуулга хийсэн байна. Тэр хүн үгэнд бус утганд шүтэж орчуулга хийж байгаарэ гэж хойч үедээ сургасан юм байна. Тэр юу гэсэн үг вэ? Үгийн утгыг л дамжуулдаг орчуулга бол. Тэгэхээр утгыг барьж орчуулж байгаарэ, хэлбэрийг барьж орчуулвал дандаа алдаан төрнө гэж хэлсэн байх. Утгаал ярдэ. Тий, тэгээ хойч үеийн орчуулагч, хөрвүүлэгч, дуун хөрвүүлэгч нар бол энэ утгыг нэх барьж орчуулдаг ийм зарчимтай болсон байна. Тэгэл байх уу. Хэл соёл утга судлалын хувьд одоо ерөөдөө шүүмжтэй ханддаг л да манай судлаачид профессорууд одоо утга алдж байна ч гэдэг юм уу тий. Яг таны хувьд одоо мэржлийн хүний хувьд судлаач хүний хувьд яг яаж харж байна нэг юм. Тэг миний би Монгол улсын их сургуульд ажиллаж байхасаа эхлээд 1990-ад оны эхээс өнөөдөр хүртэл Монгол хэлний гүн бүтэц буюу утга судалж байна. За манай уй уйин одоо утга судлалын ном утга судлалын эрдэнтийн хэлдгээр бол утгыг яхан орхитуулж байна гэж үздэг. Ер нь утгыг их баримталж сургалт судалгаа явуулахын тулд эртний монгол судар бичиг монголчуудын танин мэдхүй монголчуудын сэтгүй сэтгэлгээний тэр их онцлогийг харгалзсан үг хэллэгийг хэрэглэхин зүйтэй байна. Жишээлхэд бол байгалаа монгол хүн их танин мэдсэн, байгалийн үзэгдлийг их танин мэдсэн, амтад тур гээл нэг судар дүг үеж аа. Энэ нь 4-5 дугаар сарын бороо юм байна. Тэр үеийн бороо бол хөрсөн дэг шин тижээлтэй, дараагийн одоо ургамал ургахад хэрэгтэй тийм бороо байдаг юм байна. Тэр нэг амтад тур гээл нэрэлсэн. Тэгээ ийм нэтийн үгийг ихээхэн хэрэглэмээр. За монголчууд бол мал аж ахуйтайгаа их ойрхон, мал аж ахуйн мэдлэг маш их гүнзгий ийм ард том байна. Жишээлхэд бол миний одоо энэ судалгаагаар Монголын ард түмэн бол ойролцоогоор нэг 50 км хавтгай дөрвөлжин газарт сэтгдэг байна. Хаваржаа, цуслан, намаржаа, өвөлжөө гэд ингээ тойроод нүүдэлчээ явж явахад бол 50 км-т байгаа байгаль, хүм, мал тэрл бүх эдийн ба оюуны соёлтой танилцсаж явдаг. Их гүн сэтгэлгээтэй. Гэтэл суурин орны хүмүүс бол 5 км дотор сэтгэж байдаг. Ажилдаа очино, гэртээ ирнэ, эргээд ажилдаа очино. Тэгээд замаар зуурн гэж яах унаа тааралдах бах, хүн тааралдах бах. Тэгэхээр энэ Европынхнаас нүүдэлчээд монголчууд их өргөн орон зайд сэтгэдэг учраас мэдлэг өргөн байна, гүнзгий байна гэсэн дүгнэлтэнд төрээд байгаа юм байна. Тэгээд энэ мал аж ахуйн мэдлэг бол ер нь хязгааргүй, тоо томшгүй их тийм олон мэдлэг байна. Энийг малчид эзэмссэн байна. Тэгэл одоо малчидчин яаж яаж нөхдөр наран хайнаг гээл нэг сайхан үг бий болгоцсон. Саран хайнаг гээл нэг үг бий болгоцсон. Энэ гадаад хэл рүү орчуулга тийм амаргүй. Наран хайнаг гэдэг нь бол одоо Монголын бух эцэгтэй сарлагийн үнээ ихтэй ирлий зөвхөр. Ашиг шим сайтай. Нартай зөвөрлцөн. Саран хайнаг гэдэг нь сарлагийн бух эцэгтэй Монголын үнээ ихтэй бас л ирлий зөвхөр. Тэр шим тижэл ашиг шим багтай байдаг.
Ингээ мэдлэг суурилсан хэллгүүд бол асар их байна. Энийг залуучууд Монголын ард түмэн уламжилж явж ямар санагддгийг. Агуу баялаг тийм ээ. Агуу баялаг. Тэгээ яг үү те одоо энэ монголчуудын бүтээсэн аман соёл гэж маш гүнзгий юм байна. Энд бол одоо баян хангай гэж хэлж байна. Бүх уул хайрхад ус нуур энийг оролцуулсан. Тэгээ өглөө цайныхаа дээжийг өргөөд баян хангай аварч ирсөөгөөд ихэвчлэн одоо эмэгтэйчүүд ингээд цайныхаа дээжийг өргөдөг явдал маш том соёл байна. Энэ манай хил соёлын энэ тогтмол сайхан соёлын үгс бол олон байна. Тэрнийг л эзэмших хэрэгтэй байна. Энэ нь нөгөө хил найруулга тэгэл одоо утга хэрэглэх бүх юмд л хэрэг болж байна. Суур болж байна. Миний бодол бол бүх шатны сургууль одоо докторантур төгсдөл энэ Монгол мэдлэг шингэсэн үг хэллэгийг л хэрэглэмээр санагдана. Тэгэл байх уу. Сэтгүүлч миний хувьд бас нэг зүйлийг анзаархад эхлээ бид хайрлая хамгаалъя гэдэг яваад л байна тийм ээ. А гисэн хэдий ч яг бид хайрлаж хамгаалж үлдэж чадаж байна уу гэдэг дээр би бас төдийлөн санал нэгдэхгүй байгаа. За учир нь одоо багнасны хүүхдүүд ерхий боловсролын сургуульд одоо сурагчаар эсэж байгаа хүүхдүүд. За өнөөдөр энэ маань бас хоёр талтай ахал та тийм сошиал орчин бас маш их хөгжиж байна. Үүнийгээ дагаад одоо хүүхдүүдийн маань эхэл ярианд маань алдагдал үүсэх, буруу ярих, буруу бичих зүйлүүд бас ажиглагдчихж байгаа юм болов уу? Тийм ээ. Одоо дэлхийн ертөнцид манай ертөнцид бол хоёр их том юм урсаж байна. Тэр нэгдүгээр нь даяаршил, хоёрдугаар нь дангааршил. Бид монголоор монгол хэлээр ярина гэдэг бол дангааршил. За гадаадын дарваад хэлээр юм уу хэлэлцнэ гэдэг бол тэр дотроос англи хэлтэн ер нь их даяаршлын том хэл болсон тэр их урсаж байна. Тэгээ тэр хэлний үгийг залуучууд хүүхэд залуучууд ихээхэн хэрглэж байгаа. Тийм учраас монгол хэл одоо болон гардах монгол хэл цэвэр ариун бус байх юм болоод байна. Жишээлх юм бол ингээд телевизор хараа сууж яхад их хурл гэж сайхан үг байна. Тэгээл нэг парламент гэдэг байдаг. А их хурлын дараг гэж сайхан монгол үг байж яхад спикер гэдэг байдаг. Гих мэтэр. Ер нь 2000 орчим хариуг манай орчин цагийн хилэрэнд бичигт нэвтрчихэд тэгээ тэрнийг ер нь одоо залуучууд тэр гадаад үгийг хэлвэл үнэн сайтай болов уу гэж боддог болчихсон. Даяаршлын одоо хил соёл руу их хазаа хийж ирэх гэсэн үг л дээ. За тэгээ би сая түрүү хэллээ Монгол мэдлэг шингэсэн Монгол үндэснийхээ тэр үг хэллэгийг л товтой хэрэглэх нь зүйтэй юм да. За баг сургуулийн хүүхдүүд бол харьцангуй гайгүй. Тэд нэр чинь Монгол их хэлнийхээ аман ярианы үг хэллэгийг хичээжсэн, тогтоосон байна. За баг сургууль, ерөнхий сургуулийн сургуулиудын сурагч зөхөж байгаа эрдэмтэд бол бас бодож байгаа. Хари үгийг нэх оруулахгүй. Тэгээд их хэлний үгийг бол одоо ихээхэн оруул ардын аман зохиолын хэллэгийг нэлээд тусгаж өгдгөрөө. Тэр сургуучуд их сайн болсон юм байна. Эцэгчүүдийн маань бас нэг асуудал байдаг л да. Хүүхдээ багаас нь одоо гадаад хэл сургачвал үүрт нь хэрэгтэй гэдэг зүйлийг бас анзаарцсан тий. Одоо юу гэдгийг миний хувьд ч гэсэн одоо хүүхдээ аль бага наснанд нь гадаад хэлийг сургачих юм бол үүрт нь хэрэгтэй юм болов уу гэдэг зүйлийг бас боддог ч юм уу тий. А гэтэл энэ маань одоо эхлээ сайн судалт сураагүй хүүхдээ дахиад өөр гадны хэл сурах нь зөв зөвтэй юу гэдэг бас асуудал гараад байгаа юм л да. Та хүн дээр ер нь утга гэдэг юу юм бэ гэхээр зэрэг бодит юм хүний тархинд буугдсан ухаг тун хэлний тэмдэг гурвын харилцаа байдаг. Тэгэхээр монгол хүүхэд ихэс гараал бодит монгол ахуйгаа харна, дараагаар монголоор ухаарна, дараа нь монгол бичгээр тэмдэглэхийг л одоо харах ёстой юм байна. За хүүхдийн сэтгэхүй хөвөрмөх зон өвөрмөх зонцлогтой тэр сэтгэхүй хоёр дахь юм бол гацаанд орно. Ягаад хүүхдэр их хэлээрээ ярих гээд гацсан, гадаад хэлээр ярих гээд гацаанд орно. Миний бодлоор бол 6 дугаар ангиас дээш баг ингээд дууслаа.
Тэгэхээр л 12 настай хүүхэд чи 13-ны жил орох, актраан ургах тэр үеэс л гадаад хэлийг үзүүл. Гадаад хэл чинь ерөөсөө гүн рүүгээ хандахаар сэтгэхгүй юм байна. Тэр англи хэлтний сэтгэхгүй, тэр япон хэлтний сэтгэхгүй байдаг учраас тэр сэтгэхүүр орох. Сэтгэхийн илэрхийлэл нь хэл. Тархинд байдаг томьёолбор код юм байна. Тэгэхээр тэр томьёолбор код бол их нутгтай байгаа учраас их хилээрээ л одоо нэлээ явах 6-7 жил явах л шаардлагатай. Маш их баярлалаа. Тэгэхээр нэг зүйлийг бас би танаас бүр заашгүй асууя гэж бодож ирсэн л да. Сүүлийн үед одоо бидний хүртэл одоо толгойг эргүүлэх нэг зүйл болоод байгаа нь үг үсгийг одоо сольж бичих, одоо хатуу зөвлөн болгох ч юм уу, зөвлөлийн тэмдгийг хатуу болгох. Одоо бидний хаар одоо 61 АВИ ЭЖИ ХЭСЭГ ЭХ гэд дуудагддаг ч юм уу, тийм зүйлүүд одоо бидний сурч байсан үеиг бодох юм л одоо огт өөр болсон байна. Тэгэхээр яг та хүмүүс дээр ямар бодолтой байсан бэ? Зүг бичих гэдэг бол тэр бичгийн хүний ярьж яригч бичигчдийн соёл юм. Тэгээ зүг бичих дүрмийг заан заасны дагуу толил хэрэгэл. Толиор зохицуулна. Өнгөр 15 онд манай зөв бичих зүйн чамгүй сайн тол гарсан. Одоо тэрнийг л барих хэвээр. Баримтлах хэрэг. Тэ. Ер нь хил бол заавал олон аялгуутай байдаг. Аялгуу аялгуугаараа ялгаатай хэлнэ. Тэр үнгээр бичиж болохгүй. Тэр нийтийн зөв бичих дүрмийг бариад одоо бичих хэвээр. Тэгээд дунд сургуулийн болон ер нь ихтэй сургуулийн багш нар бол энэ зүв бичих дүрмийн тойл гарсан байна. Энийгэ барина. Гэхэл их чухал. Тийм зөвлөгөө өгөх чухал. Бадамдар жахаа маань хувьд маш олон залууст залуучуудад өөрийнхөө мэдсэн сурсан бас хуваалцаж яваа хүний хувьд одоо юу гэдгийг залуучуудтай хандаж хамгийн хэлэх дуртай үг нь юу гэдгийг болоо. Юу хамгийн ихтэй цахиж хэлдэг вэ? Яг одоо янз бүрийн сургаалууд байна. Би бол өгөж бодох хүүхдэр хичээл сурцгаал гэж хэлмээр байна. Монгол мэдлэгээ эзэмсцгээ гэмээр. Ямарваа нэг мэдлэг олж яхад Монгол мэдлэгээ дооталд нь дэвсэж вэ гэж сурхахаар байна. Бадамдар жахын маань хувьд одоо нутаг усны хандлаар гэр бүлийн хаан хүмүүсийн хандлараас яриач ээ гэж хүсмээрэн та бас айлын том байсан шүү дээ тийм ээ. Тэр сайхан торгон дурсамжуудаас та бид хүндээ хаалцаач. Тэгэхээр би бол Завхан аймгийн Эрдэн хайрхан сумын уугуул хүн. Миний эцэг их бол их өнөр өтгөн гэр бүл өсөй төрсөн юм хүмүүс байдгийг. Жишээлхэд бол одоо миний ээж бол бүр ах их чи нэртэйгээ ингээ байж нь л да энэ. Тэгээ миний ээжинд байгаа улаан хөрөн дээлтэй. Ингээд бол хөдөөний малчин ардууд тэндээ элэг бүтэн сайхан одоо ч бас нэг хідэн амьд байна. Дандаа ерд өгцөн ийм хүмүүс байна. Тэгээ энэ сайхан малчин гэр бүл би өссөн нөрөө их ихэн бахархаж идэг юм байгаа. За дараа нь бол би 7 дүгүй хамт одоо өссөн. Мөн одоо малчин айлын хүүд миний одоо сонирхолтой тэлэгт ийм дан охтууд. Тийм, 5 эмэгтэй дүү байдаг. 2 эрэгтэй дүү. Энд бол манай 5 эмэгтэй дүү ярьж байгаад ингээд гэрэл зургаа ахгуулсан байх юм. Энэ ус их дурсгалтай. Энэ урд нь 2 ихэр байгаа. Тэгэл бид нэр яах үдэ яг л одоо мар түмнийхээ үр хүүхдийн адил мал амлалж агаар мал дээр байж агаал багтун сургууль ихтэй сургууль төгсөөл ингээл ажил ал залгуулаад явж байна да. Аа манай гэр бүлийн хүн бол мөн багш хүн байгаа. Би 2 охин хүү 2-тай 2 хүүхэдтэй гэсэн үг. Охин бол Монгол улсын их сургууль төгссөн, хүү бас Монгол улсын их сургууль төгссөн. Ингээл ажил хийгээд л одоо таа хүүхдийн л адилаар одоо явж байгаа. Тэгэл манай хүүхдүүд бол хилний хүмүүс байна данда. Намайг дуурайсан ч юм уу, нэг нь англи хэл, нэг нь олон улсын харилцаа бас англи хэл эзэмсэн ийм хүүхдүүд байгаа. За ингээл яг хөөдөө бид нэр хөдөөний баг сургууль төгсөөд дунд сургууль Завхан аймгийн элдв учрын нэрмж 10 жилийн дунд сургууль 7-р анги төгсөөд би багшийн сургуульд орсон. Тэгээд 68 оны багш хүн би.
За дундаа Монгол улсын их сургууль нэг 5 жил сурсан гэхэд 52-оос 5-ыг хасгаад 47 дахь жилдээ багшилж өгнө. Тийм. Тэгээ Монгол улсын их сургууль мань их эрдмийн уурхай учраас надад их мэдлэг олсон, олон сайхан багш нар байсан, ном байсан тийм. Монгол улсын их сургууль одоо сурч байхад энэ нэгдүгээр байрны урталд бол тэргүүний оюутан гэж гарсан зураг байгаа юм. Их дурсамжиг агуулсан зураг байна. Ийм зураг байгаа. Тэгээ би хадгалж явуудгийн ийм хүм ийм залуу байж. За дараагаар нь яг Монгол улсыг сургуулаа төгсөөд элит хэдэн газар ажилласан би. Хамгийн олон жил ажилласан газар бол Монгол улсын их сургууль. Тэр дотор бол одоо Монгол улсын шилдэг эрдэмтэд байна. Энэ дурсамжсан байна те. Ойролцоогоор 2007-8 оны л үеийн яг он сард бичиг 7-8 оны зураг байгаа 6 оны. За тэгээ энд бол дандаа доктор профессор, төрийн шагналтнууд, гадаадын том эрдэмтдийн дунд би сургуулийн захирал гэж хийж байгаа. Одоо энэ хүмүүс бол их зураг түүх өгүүлнэ гэдэг. Их түүхтэй зураг. За туусрын хэлхэж яхан цаг өгөхөө ер нь таньдаа Монголын ард юм. Энэ сайхан эрдэмтэд улс орнтой дунд би хүмүүжжээ. Тэгээ Монгол улсын их сургуульд ажиллаж ах тэр хугацаа энд бол гадаадын нэлээд хідэн дээд сургуулийн терт би ажилласан. Монгол улсын их сургуульд ажиллаж идэг, мөн явод ажиллаж байсан. За ингээд Монгол улсын их сургуульд бол нэг 10 хэдэн ихтгэл тавьсан байдаг юм би. Энэ утга судлын талаар л одоо энэ жишээлх юм бол академич Бямбын эрдэмтний 100 жилийн гоон хурал болоход энд ихтгэл тавьж байсан нэг юм зург байх юм. Тэгээд шинжлэх ухааны академиас тэр үед хүндэт жуу хүчиг шинжлэх ухааны тэргүүний ажилтан гэсэн шагналыг надад өгчээсэн байдаг. Энд бол академийн үе үеийн ерөнхийлөгчд байж байгаа. Тийм байна. Чадар агаа, инк төвшин гэл, эрэгдэл гэл ингээл одоо ийм сайхан Иртэм номтой олсуудаас би шагнал хүртэж явсан байсан учраас бас нэг дурсгал байдаг. За дараа нь ингээд яг уу Монгол улсын сургуульд багшилж явах үе, хэл зөхиолын хүрээлэнд ажиллаж явах үед эсвэл энэ тэнд очиж ажилласан. За нэхлээд бол Ховдын багшийн дээд сургуульд 1982-оос 86 оны хооронд Монгол бичгийн багш шиг Монгол бичиг заадаг ийм багш. Тэгээ хөдөө шинжээний ангиар явна, оюутнуудаагаа явж ирээд нэг иймэрхүү юм байна, ингэж судаллаа, ингэж цуглууллаа гэж ярьдаг байсан. Энэ Ховд их сургуулийн 40 жилийн ойрын өдрүүдэд болж байгаа. Надад урилга ирсэн, би арай явж амжихгүй. За тэгээ энэ бол одоо Ховд их сургууль бас дурсгалтай зураг байгаа ийм байна. За дараа нь минь надад нэг хоёр төрлийн аз таарсан гэхгүй дээ. 1986 оноос 90 он хүртэл Токиогийн гадаа судлалын сургуульд л би ажилласан. Тэгээд тэнд бол олон улсын Монгол судлалын холбооны ерөнхийлөгч профессор Шигэ Озава гэж том багш байсан. Дэрэгд нь 3 жил ажилласан. За тэгээд ажиллаад байж хат миний багш Монгол улсын гавьяа төгс доктор профессор Чо Лувсанжу багш ирж тэр сургуульд. Тэгээ би хамт явж байгаа. Ингээ тэр их олон сайхан эрдэмтэд хоорондоо эрдэм ном ярьж байхад сонсож байсан одоо нэг хаз юм аа. Тэгээ би нэг өдөр Лусамжуу багш надад хэлсэн. За зоо багштай уулзъя те. Хоёулаа цуг юувэ гэх. Тэгээ энэ айлд ороод ингээ байж байгаа. Тэгээд энэ хоёр том хүн яаж мэдлэгдэх юм бол гэж би бодож явсан. Араас нь нилэн хол. Тэгсэн Лусамжуу багш таны дүрийг хараад би баясаж байна гэж хэлж байгаа. Дүрийг хараад. Эгсэн озоо өгс урдаас би өөрцгөө. Та тарган сайхан намаржиж байна уу гэж монголоор мэдлж ирсэн юм да. Тэгээд энэ том эрдэмтдийн үг хэллэг энэ төр сайхан байна. За Чо Лувсанжуу багшийн хөшөө энэ сарын намрын тэргүүн дунд сарын Шинийн 15-ны өдөр Өвөр хангай аймгийн Хужиртын 12 жилийн дунд сургууль дээр сүндэрлээ. Тэгээд нээлт хийгээд бид нэр сая багшийнхаа хөшөөгнийг түүнийг тойроод ингээд сайхан баяр баясгалан
багтаа явж яваад ирсэн. За дараа нь бол миний би бас нэг гадаадд ажилласан. Унгар улсын шинжлэх ухааны их сургуульд 7 жил ажиллалаа. Монгол хэл, соёл, зан заншил, зан үйл гээд нэлээд өргөн хүрээтэй тийм хичээлүүдийг заасан. Бакалаврын төвшинд, магистрантурын төвшинд, докторантурын төвшинд хичээл заасан. Тэгээ хоёр улсын соёлын хилцээрээр яваад ирж байгаа. За энд Унгарт дэлхийн нэрт монголч эрдэмтэн хар дорж гэж хүм бай. Энэ хүн бол тэр их эрдэмтэн легити гон шав. Тэгээ хойноос их олон шав төрүүлсэн. За дараа нь бол тэр хүнийг уламжлаад дэлхийн олон улсын монголч эрдэмтэнтэй холбооны ерөнхийлөгч доктор профессор Бертаалан Агнаш гэдэг хүн байж байгаа. Энэ хүнтэй би 7 жил цуг тэгээ асуух юм байна. Энэ хүн ч монгол судлал, монгол хэл соёлын талаар надаас лавлах юм бас байдаг. Ингээс харилцсан ажиллаж байгаад ирсэн. Тэгээ ийм эрдэнэ номтой хүмүүстэй хамтарч ажиллаж, тэднээ сурч ирсэн ийм хүн дээ. За миний товч дүүх бол одоо ийм одоо тэгээд яг хөө эн чинь зөвлөх профессор гэсэн нэг тийм цолтой болдгийм байна. Ер нь бол Монгол улсын их сургуулаас Монгол улсын их сургуулийн ахмад багш гэсэн үнэмлэх болгосон. Тэгээ хоёрын сургуулиуд одоо зөвлөх профессор гээд энэ Монголын үндэсний их сургууль, хилэргийншлийн дээд сургууль энд иймгээд 2-3 сургуульд одоо хичээл заагаад явж байна да. Бадамдарч ах маань бас би бол яасан юм гэхээр ер нь Монгол хэлний утга судлал гэдэг сэдвээр л ёстой насаараа ажиллаа гэдэг шиг 1985 оноос эхлээл өнөөдөр хүртэл баг багаар бичсээр энэ 2006 онд ийм Монгол Улсын их сургууль дээрээ сурах хүчиг зохиосон. Монгол Улсын их сургуульд утга судлал гэдэг хичээл бий болгоод сурах хүчгийг нь бичээд хөтөлбөрийг нь хийгээд ингээл одоо бас зарим сургуулийн хичээлээ заадаг. Тэгээ Монгол Улсын их сургууль 2015 онд энэ номыг дахин ингэж хэвлсэн байл. Шинжлээ. Тий, шинжлээд одоо оюутны гарын авлага юм аа гэж үзсэн байх гэж хэвлсэн. За, өөрийнхөө бичсэн нэг 70 гаруй эрдэмжилгээний өгүүллийг би хоёр дэвтэр болгож хэвлсэн. Энэ бол Монгол хэлний утга зүйн шинжилгээ гэдэг энд нэг 20 гаруй эрдэмжилгээний өгүүлэл байна. За, тийм судалгаа хийсэн. За, дараа нь энэ 18 онд танин мэдхэн утга зүйн удирдахл буюу эрдэмжилгээний өгүүллийн эмгтгэлээ гэж ийм ном гаргасан. За, энд бол хэл сэтгэхүй, танин мэдхүй холбон судлах тийм чиг хандлага байна гэж гаргасан ном. Тэгээ өөр ингээ бүх бүтээлийг нь ард нь ингээд одоо хэвлүүлсэн. Тэгээ миний би бол хэлвчийн шинжилгээ ухааны доктор, Монгол Улсын их сургуулийн профессор цол хүртсэн хөө. Тэгээ энэ ном бичсэн, ном олон ном бичсэн учраас л тэрний хүртэж байгаа юм. За, энэ дээр дараа нь би гарын үсэг зураа танай ТМ танин мэдхүүн телевизэд барих хаар бодож байна. За, маш их баярлалаа. Энэ номыг. Маш их баярлалаа. Бидний бас ярилцах цаг өндөрлөгдөж гэж байна. Энэ сайхан өглөө, энэ сайхан мэдээллийг бидэндээ хүргэсэн танд маш их баярлалаа. Авралыг мань хүлээн авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. За, та бүхэн өглөөний мандаж байгаа сайхан нар шиг ажил үйлс чинь өөдрөг байхыг хүсэн ерөөё. За, маш их баярлалаа. Үзэгчтэй өөдрөг өглөө хөтөлбөрийн зочны цаг болон энд хүрээд өндөрлөж байна. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ бид цагаагаараа мэдээллийг хүргэх болно. Цагаагаараа мэдээллийг хүргэхээс өмнө байгалийн өвөрмөц тогтоцтой газруудын мэдээллийг цувралаар хүргэдэг уламжлалтай байгаа. Ингээд мэдээлэлтэй танилцъя. Үзэгч та бүхэн гэрээсээ гарах гэж байгаа бол цагаагаараа мэдээлэл хүлээвээрээ. Өнөөдөр нийслэл Улаанбаатар хотод өдөртө 21 хэмээн дулаан байхул харин шөнөдөө 4 хэмээн дулаан анх төлөвтэй байна. Канадын Ньюфаундлендийн дарал дээрх байрлах
Фэрилэнд нэртэй жижиг хотод өмсөн ул бий болж, байгалийн энэ өвөрмөц тогтцод нь олны анхаарлыг ихэд татаж байна. Улирлын чанартаа үүссэн мөсөн улыг үзэж сонирхохоор гадна дотноос хүмүүс их олноор ирж байгаа юм байна. Улаан өндөгний баярын амралтын өдрүүдээр Фрилиант хот руу хүрэх замын ачаалал ирс нэмэгдэж, хөөгч мөсөн улыг сонирхоор ирж байгааг нь. Канадын Ньюфаундленд болон Лабрадор мужуудын нутаг дэвсгэрт байрлах энэ хэсэг газрыг мөсөн уулын гудамж гэж нэрлэдэг юм. Жил бүрийн хавар Арктикаас хайлж тасарсан жижиг мөсөн уулнууд Фрилиант хотын дэрэгдүүр явж өнгөрдөг байна. Далайн мөсөнд хавчигдсан урсах мөсөн уулын шилжил төгдөлгөн бараг зоныг хүртэл үргэлжилдэг байна. Ийхүү хөвх мөсөн уулнууд эргийн ойролцоо хайрганд шигдэн байгалийн өвөрмөц дүр зураг үүсгэн сааддаг юм байна. Өргөжлөл үзэгч та бүхэн бусад амиг хотуудын цаг агаар мэдээллийг хүлээн авна. Өдөргөглөө хөтөлбөр сонирхолтой садан мэдээлэлээс хүргэдэг санаачин болонгаа хүргэж байна. 130 жилийн өмнөх Парисын Эйфелийн замхаг саарал биш харин ч тод улангтай байсан. 1940-д онд авсан энэ зурагч гэсэн өнгөтэй болсноор амарчээ. Америк нэгдсэн улсын цэргүүд Энэтхийн Таж Махал юм байгаа. Магадгүй хамгийн алдартай нь Индиан Ситийн буулын зурагч мөн өнгөтэй болсон байна. Энэхүү түүхэн хар цагаан зургнуудыг өнгөтэй болгосон байна. Энэхүү дижитал ажиллагааг Британи иргэн түүх сонирхогч Джордан Ллойд хийсэн. Олон хүн түүхийг хар цагаан зургтай холбдог. Энэ бидний хуучны ном зохиолоос мэддэг болсон абстракт мэдлэг юм. Харин тэдний гинэтгэн өнгөтэй болсныг харахад илүү сайн ойлгож чаддаг. Британи Кент хотод байдаг фото архивт Джордан Ллойд сонирхолтой зургнуудыг олдог. Энэ архивт 500 орчим хар цагаан зураг байдаг. Олон улсын түүхийг харуулсан зургууд. Джордан Ллойдийн хувьд жинхэнэ эрдэнсийн сан. Зургнуудын ихэнх нь их хуваараа байдаг. Заримх нь хайлсан ч байна. Джордан Ллойд сонирхолтой зураг олох юм бол архивас дижитал байдлаар авдаг. Жишээлбэл 1953 оны энэ зураг. Нельсон Золе буюу Лондоны алдарт Трафалгар талбайн бэлэг тэмдэг.
Сайн зургнуудад олон танилцуул байдаг. Жишээлбэл ялангуяа Лондон, Берлин шиг хотуудын барилгуудыг нь харахад хуучны барилгууд байсаар байдаг. Эсвэл адил материалаар хийгдсэн байдаг. Жишээлбэл Варн Дэвер гэх мэт. Энэ олон элементүүдийг тухайн үеийн зургуудтай харьцуулж үзэхэд мэдэх боломжтой. Гучин зургаан настай тэрээр заримдаа санамсаргүй байдлаар объекто олдог. Энэ автобус л гэхэд зураг дээр байсан автобусыг дуурайлган хийсэн загвар юм. Хадстай тохиолдол боломжтой бол Жорди Лойд зургийг нь авсан газарт очиж үзхийг хүсдэг. Тэр 65 жилийн өмнө зургийг эндээс авсан гэдэгт итгэлтэй байна. Трифилдгээ талбайн дэрэгдээс. Зургийг ханаас авсныг олчхол зөв өнгийг сонгоход тус болдог. Жинхэнэ байдлыг нь харж цагуурын байдлыг нь зураг байгаад үеихтэй төстэй байна уу гэдгийг анхаардаг. Тэгээд би сүвдэр зураг авсан цэг зэргийг нь анхаардаг юм аа. Тийм болохоор л зургийг авсан газарт ирж харахад их тус болдог. Тэгээд зургийг өдрийн аль цагт авсныг нь мэдэх боломжтой. Бас нэгэн сонирхолтой зүйл бол энэ зургийг үд дундын үед авсан байна. Гэхдээ л утаа агарын бохирдол зэргээс болоод шинэ авсан зураг шиг харагдаж байна. Ингээд Жорди Лойд бүх хэсгийг нэгтгэн. Олон тооны жишээ зураг авснаар тэрэнд их тус болдог. Ингээд л тэр дижитал аргаар боддог байна. Маш нарийн ажил. Хэцүү зурган дээр тэр хэдэн 7 оноогоор ажилдаг. Зөвхөн энэ зургийг 800 гаруй өнгөөр бодсон байна. Жишээ зургийг харахад энд байгаа улаан миний зураг дээрх улаантай тохироогүй ч байж мэднэ. Харин тэр улаан өнгөөр бодход зургийн уур амьсгалтай эсвэл арын хэсэгтэй тохирохгүй байх нь ч бий. Тиймээс би өнгөнийх нь хэмжээг тааруулах хэрэгтэй болдог. Зурганд нөлөөлж байгаа гэрэлтүүлэг арын хэсэгт нь тохируулах үүднээс. Учир нь өнгө нь материалаас бас гэрлээс шалтгаалж өөрөөр харагддаг. With light and conditions and so forth. Жорди Лойд одоо олон зуун зургийг бодсон байна. Түүний өвчлүүлэгчт нь хов хүмүүсээс гадна хэвлэлийн газрууд, музей болон ковер зургийг хийж өгдөг хөгжмийн студиуд байдаг. Гэхдээ өнгөтэй болсон зургууд тухайн үеийн бодит байдлаар 100% болно гэсэн зүйл байхгүй. Зургийг анх удаа харахтаа би тэр талаар ямар ч мэдээлэл байдгүй. Ингээд л амаргүй судалгаа хийдэгдээ би энэ таамгуудыг аль болох даахгүй байхыг хичээдэг. Би зураг дээр байгаа зүйлсийн 90% тодорхойлж чадвал маш их баярлагдав. Жорди Лойд гэрэл зургийн түүхийг дахин амьлуулж байгааг итгэдэг итгэдэг. Альва зүйл харагдаж байгаа шигээ байдаггүй. Энэ зүйлийг харуулах нэгмичлэгийг өдөрг өглөө хөтөлбөр нэвтрүүлгийн төгсгөлд хүргээд жаргаж байна. Өглөө бүрийг өдөрг өгтөөрэ төр баяртай. Молодежь пошла. Сидит хоть бы что, женщина с сетками, наушники нацепила, вообще кошмар. Не, а то я не так воспитывала детей своих, не так, нет, нет, нет. Первым делом уступи женщине, любой, старый, молодой. Какая молодежь пошла? Мать бы его посмотрела. Молодой человек. Молодой человек. И все сидят. Делает вид, что не слышит. Да, а все сидят, всем все равно. Никто, никто ничего не слышит, никто ничего не видит. Женщина, перестань, женщина, место. Что, женщина? Женщина, выступи место. А, да, сейчас, пожалуйста. Конец-то.